Түргийа. За энэ их чухал асуудал ярьж байгаа. Үнэхээр одоо энэ 250 гаруй мянган малчин өрх гэдэг маань сая гаруй хүний өрхийн орлоготой шууд холбоотой асуудлыг бид бүхэн ярьж байгаа. Тэгээ одоо 3 сарын 25-нд бие годо бас сайдас тухай үед асууж ирсэн. 20 сая ярьсныхаа одоо 8-9-ыг нь боловсруулад бусдын хайжгаа энэ тохиолдолд энэ 2013-14 онуудад гарсан энэ гадагш нь арилшир гаргах энэ хориглолтоо хориго үйлдвэр барьтлаа бас зогсоовол яасан бэ? Үүнээс болоод энэ 10 хэдэн сая арьсаа хайж байна гэдэг. Сая бол сайдын яринаас энэ асуудал бас судлагдаад ойрын хугацаанд шийдэгдэх юм байна гэж ингэж бас ойлголоо. Энэ үнэхээр одоо бас цаг үеэ олж мэдэрч байгаа юм л асуудал болох байх. А үр дүнд нь сая гаруй малчин өрхийн малчин иргэдийн орлого бас тодорхой хэмжээ нэмэгдэх байхаа гэж ингэж харж байна. За энэ дархны арьширны үйлдвэрийг одоо бид бүхэн маш их ярьж байгаа. Миний хувьд бол одоо бүр тойрогтой 13 мянган малчинтай уулзах болгонд бол малчин болгоноос ярьж байгаа. А тэрний хариулт нь энэ багт. Тийм ч учраас одоо би бас өнөөдрийн энэ юунд их ашиглалт өгж байгаа. Сайдын тайлбарыг одоо энэ олон мянган малчтай харж байгаа. Тэгэхээр энэ хувь болон төрийн хоёр одоо энэ арьширны зохицолбор ер нь нийлээд одоо шашаа явах юм уу? Энэ арьширны үйлдвэр ер нь яг хизээ ашиглалтанд орно гэж одоо тооцож байгаа юм бэ? Хувийн өвчлөгийг бас ингээ хохирох юм байх юм уу? Хохирохчих юм уу? Яах вэ? А 390 тэрбум төгрөг улсаас гаргаад хийх төлөвлөж байгаа энэ том одоо төсөл маань зөвхөн үйлдвэрийн тоног төхөөрөмж дэд үүтцэн ийм асуудлууд яригдаад. А гэтэл бид нэр энэ 400 тэрбум төгрөгөөр хөрөнгө оруулалт хийхийн тулд энэний тэзүү тэр одоо энэ 18 аймаг 330 сумаас түүхий хэдийн яаж татах энэ зураглалуудыг ер нь бас яаж үтсэж байгаа гэдэг бас нэг хоёр асуулт байгаа юм аа. За. За хэн хариулах вэ? За, боловсруулалт сайд хариулъя. Ер нь бид нэр социалист манай улс социалист орн байснаа бүх үйлдвэрүүдэд ховчилсан, зах зээл нэгмжилсэн. Тийм болохоор аль болохоор дахиж улсын үйлдвэр байгуулахгүй байх ийм бодлого чиглэлтэй байх ёстой. Тийм ч юм бодлоготай байгаа. Тийм учраас одоо би түрүүний хэлдэг заавал бүхэн үйлдвэрээ 400 тэрбумаар барьна гэхгүй хувийн хвшилтэг энэ байдлыг хамтар шийх ёстой гэсэн ийм байр суурьтай бодлого энэ сүүлийн одоо энэ намраас хойш өөрчлөгдөд байна гэдэг хэлий. Улс дэд үтс болон цэвэрлэх байгууламж барьчих. Дээр нь хувийн хвшилтийн ихэн үйлдвэр барих нь бол хамгийн тохиромжтой хэлбэр юм аа. Тэгэхгүй бол улс нэг том үйлдвэр барьчдаг нөгөөдхийн менежментийн хөвчлөөр ховийнхэнд худалдахад үн өртг нь ямар гарах вэ? Хоёрдугаарт улс аваад явхад тэр чинь өөр төр ачаа үүрчин. Тийм ч учраас сая өөрүн чинь сая хэлдэг тэр 21 аймаг бос цумдаас одоо арь ширээ татах асуулыг бол ховийн хвшлийнхэн өөрсдийн маркетингаар энэ үйлдвэртэй ослуулж авч явахаас биш. Төр тэн дээр бол хүчээр хөрөнгө зараад оролцоод байх менежмент зардал бол байхгүй гэдэг юмсэн. Хэлийа. Ямар ч юм бид нэр төр ховийн хвшлийн хамтарсан хүрээнд дахны ширний үйлдвэрийг явуулнаа, явуулах болно гэдэг юмсэн. Хэлийа. За, Идрот гүшүүн тодруулъя. За, энэ төр хувийн хвшлийн хамтын ажиллагааг өргөжүүлэх талаар сүүлийн үед бол маш их яригдж байгаа. Энэ цаг үед энэ зарчмаараа явах нь цаашдаа Монгол төрийн бодлого бас тогтвортой байх эхлэлнэ болох баха. За, хилээр гарах асуудлыг 3 сарын 25-нд гэхэд бол таг үйсэн. За одоо харин энэ нэг асуудал нааштай яригдэж эхэлж байгаа юм байна. Энийг одоо бас шуурхаалаарэ гэж ингэж бас үсэе. А энэ нөгөө 8-9 сая арьсаа боловсруулж байгаа үндэсний үйлдвэрлүүдэд бас яаж хамгаалах уу гэдэг бодлого бас бид цуг явах хэрэгтэй баха. Бид төрийн бодлого энэ ноос ноолуурын урамшуулал энэ одоо бодлого бол бас тогтвортой байж, тодорхой байж, энэ чиглэлийн бизнес хийж байгаа хүмүүст одоо зорих зорилт нь мөрдөгдөх тоглоомын дөрөвнөд бүгд одоо бас ил тод байх нь энэ төрлийн бизнес цаашаа тогтвортой үргэлжлэх бас үндэс болох байхаа гэж ингэж бодож байгаа. Энэ дээр би ноос ноолуурын урамшуулал, энэ арьс ширний урамшуулал, энэ бүх урамшууллууд бас төсөвдөр яаж тавьсан, тэрийгээ яаж хизээ, хідэн төгрөг яаж өгнө. За, одоо Тэмүүлэн гишүүн багхгүй, багагийн Баттөмөр гишүүн асуулт.